авч ирсэн одоо энэ сийг авч ирсэн маск байна. Энэ маск ам гэдэг маск байгаа манай Монгол ч гэсэн энэ гарцсан. Тэгээд аа одоо 11 сараас байгаа шүү. За энэ байна. За энэ анх маш олон төрлийн артист студигийн дараагийн орж ирсэн. Бангкокийн одоо. Тийм ээ. За энэ за энэ мэдээж артист юм ээ. За энэ өдрийн сонголтод байгаа шүү тийм ээ. За энэ хязгаар хүчнүүд байна. Тийм ээ. Уруулын бүлгэнүүд ээ. За элэнгэр элэнгэр За элэнгэр тестэргүй. За хацар үлгэж. Хацар үлгэж тестэрээ. За дараачих хэсэг рүүгээ явъя те. За чи энэ чинь комод ингээд за амны эрүүл ахуйн индастри гэдэг энэ бидний хайртай бүтээгдэхүүн тийм ээ. За ингээд яг одоо бодвол бид нар бүгдээрээ хэрэглэдэг шүү дээ тийм. За ийм комод маань за энэ бас миний хайртай бодик юу. Өнөөдөр хэдүүлээ энэс одоо авчих юм байна шүү дээ. Бид нар бодик дуусгацсан. Одоо эндээс гарах юм байна. За бодик болохоор энэ 54.2 евро. За 54.2 евро гэх чинь 160 мянга төгрөг юм шүү дээ. Яг энэ бодик 160 мянга төгрөг. Ижил нь 14 таблет таа. Баггүй юу? Хүүх бид нар бол хамаагүй хямдхан авдаг юм шиг. Тэ? За энэ гоё ийм гоё шүл байгаа. Энэ бодикийн шүл байгаа. За энэ бид нар бол Герман Америкийн зах зээл дээрээс авдаг байгаа тийм. За энэ энэ бодики. За энэ бодики цай байна. Би саяхан Instagram, Facebook дээр оруулсан тий. За бодики цай маань болохоор 190 10 евро гэж 30 мянган төгрөг зав юм. А манай Монголд болохоор чинь За уурнууд байна. За эцдийн ээтэй витаминууд маань байна. За ингээ маш олон төрлийн гоё. Энэ нэг энэ күтгэц амины ийм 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 хайрцагтай юм биш үү? Double X-эн витамин С плюс байна. Энэ ямар гоё юм бэ юм хараа. Ийм бэлгийн С гэдэг юм шүү. Ийм С гэдэг юм байна. Тэгээ энэ энэ бас аюу гоё юм шүү. Хүнд ингээ гоё бэлгэлэх юм болоод. За энэ за энэ XS бодики XS ой хоёр да хандаа юу гэж зоос зоос хийх юм болоо рубль хийх юм болоо. Савсуулганууд маань энэ байна. За бас ийм гоё. За мэдээж англи хүн бол ойлгомжтой тийм ээ. За энэ XS XS-ийн шинэ төрлүүд одоо манай Монголд гарч ирсэн шинэ төрлүүд маань одоо энэ байна. За одоо тун удахгүй та хэдтэй энэ за сэтнийг хэсгүүд байна. Окей, хоёлаа шүү дээ. За миний аны нэг хэсгүүд. Аа, ¿Te ayudan alguna cosita? За энэ болохоор No, estoy en Londres porque hay una amiga en casa y маш гоё юм шиг байна. Bueno, mi mejor sería un suplemento alimentario. За арс арчилгааны хэсгүүд маань юм байна. За арс арчилгааны хэсгүүдээр нүүрний детокс гэдэг одоо програм маань юм байна тийм ээ. За тэгээд дээрээс нь Dermasonic аппарат байна. За Dermasonic аппарат юм болохоор 345 евро гэдэг чинь нэг сая сая хэдэн 100 мянга төгрөг тийм ээ. Манай Монголд чинь 800 мянга гэсэн шүү дээ. За тэгээд таксны сэд үа энэ яа гоё юм бэ? Таксны сэдийг хараад. Яг гоё юм шүү дээ манай таксны сэд чинь. Тэ энэ гараад ирсэн. Гоё гоё. За ингээд кремнүүд юм. Үнэх загвар одоо selection коллекцууд. За ингээд XS хоо банк нэг Оборот надад үзсэн шүү дээ. За ингээ амбай центрээр танилцсан баярлалаа. Одоо хэдүүлээ аялал руу үргэлжлээд явцгаая.